Туулын хурдны зам гэдэгтээ би санал нийлэхгүй байгаа. Яагаад тэгэхээр зөвхөн туулын хурдны туул голыг бид нар 888 км уртаар нь тооцгоо. Тэгэхээр хэрвээ 888 км замын дагуу голын дагуу эргээр нь зам тавьсан бол туулын зам гэж нэрлэж болно. Гэтэл туул дотор салгаж аваад 32 км замыг тавьж байхад бид нар туулын хурдны зам гэж туул голын маань нэрийг нэг жижигхэн замд өгөх хэрэгтэй юу гэсэн одоо жишээлбэл санал байна. За үүнээс гадна би хувь хүний хувьд, мэрэгжлийн хүний хувьд гэдэг юм уу, эрх зүйн хувьд, усны барилга байгууламжийн хувьд, үерийн болон гангийн аюулын хувьд, газрын доорх усанд нөлөөллийн хувьд, дуулгалын ур сацын хувьд гээд маш олон саналуд над байна. Гэхдээ төрийн албан хаагчийн хувьд Дангар өргөсөн төрийн албан хаагчийн хувьд усны газар ямар үүрэгтэй вэ гэхээр хуулийн дагуу шаардлага тавих, хуулийн дагуу шийдвэрүүдийг гаргах үүрэгтэй. Энэ хүрээндээс таны саяны асууснаар усны тухай хуулийн заасны дагуу альва усны барилга байгууламж дээр бид усны барилга боломжийн дүгнэлтийг гаргах үүрэгтэй. Тэр дүгнэлтийг гаргахын тулд хамгийн нарийн тогтоосон техникийн шийдэл зураг төслүүд нь хэрэгтэй. Харамсалтай нь бидэнд зураг төслүүдээ ирүүлээгүй байна. Харамсалтай нь биднээс дүгнэлт гаргуул энэ хүсэлт юмнуудыг ирүүлээгүй байна. Урд нь бид 2-3 удаа уулзаж ярилцсан. Тэр хятадын компанийн хүмүүстэй ч уулзаж ярилцсан. Бидний хамгийн түрүүнд тавьж байгаа, хамгийн шууд тавьж байгаа шаардлага болоо шүүмжлэл бол усны мэрэгжлийн хүмүүсийг тооцоонд оруулаагүй байна. Тийм болохоор тэр тооцоолоо нэмсэн одоо байгаа мэдээлэлээр усны мэрэгжлийн маань ажиллаж эхэлсэн гэдэг мэдээлэлтэй байгаа. Энийг харна. Хоёрдугаарт нь яг наривчилсан техникийн зургийг харж ижил бид нар дүгнэлт гаргана. Түүнээс биш зүгээр нэг AI-аар хийсэн юм эсвэл хэн нэгний төсөөлөөр хийсэн зургийг хараад шууд болноо эн чи аюулгүй эсвэл маш аюултай гэдэг энэ хооронд тийм дүгнэлт гаргах боломжгүй байгаа учраас усны газрын зүгээс яг наривчилсан зураг төсөл техникийн шийдлүүдийг нь авч ээж энэ тал дээр дүгнэлтээ гаргана. Төрийн байгууллага за одоо сүүлийн үед бас тийм шүүмжил гараад байна. Батбаяр гэдэг энэ хурц хэдэм усны газар дуугаа өрөхгүй байна, дуугарах ёстой гэж. Төрийн байгууллага дуугарах эрхтэй юм уу, дуугарах үүрэгтэй биш. Харин хуулийн дагуу хууль хэрэгжиж гин үгүй юу гэдгийг л харах үүрэгтэй. Нөгөө жирийн мэрэгжлийнхэн үүднээс аваад үзэх юм бол туул голын хойд иргэний дагуу хурдны байна уу ямар байна уу тэр нэг чухал биш, зам барихыг дэмжиж байгаа шалтгаан тэр нь туул голын хамгаалтын бүсийн зааг болоод үерийн хамгаалтын талан болоод ажиллаж байвал бид нар дэмжинэ. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр 1966 оны үерийн дараа хойдлоор нь барьсан даланг сэргээгээд тэр далангийн дагуу хэдийн игнэтэй байна хамаагүй замаа барих бол маш сайн. Харамсалтай нь 11 км зам туулын татам руу орж ийн гэдэг ийм байгаа учраас биднэрт өгсөн анхны одоо юу гэдэг төсөөлөл зураг энтер гэдгээр бол тийм байдалтай байж байгаа учраас энэ дээр нь бид нар томоохон хэмжээний асуултын тэмдэг тавьчаад техникийн болон зураг төслүүдийг нь шаарддаг. За зураг төсөл юугийн шаарддаг энэ чи ойлгомжтой хідэн баг нь байх юм. Гүүрэн байгууламж гэж бодож хідэн баг нь байх юм. Баг нь хоорондын зай ямар юм. Баг нь доошоо гүнэн хийдийн уснаас юм уу эсвэл газраас дээшээ юун хийдийн багны диаметр хийдийн гэдэг энэ зүйлүүд нь өөрөө тооцоол хийхэд маш чухал учраас энэ тооцооллуудаа бид нар туул голын урсацын болон газрын доорх судалгааны тооцоолуудтай нэгтгэжиж ийм аюултай байна, ийм аюулгүй байна. Ийм аюултай бол энийг нь ингэж одоо юу гэдэг аюулыг нь багасгахын нөлөөллийг нь багасгах гэдэг дүгнэлт гаргах хэрэгтэй гэсэн байр суурьтай зүйл. Сая амралтын өдрөөр нээлттэй хийжлээ ш тэр ажил. Гэтэл одоо танаа дээр дүгнэлт гаргуулаагүйгээр нээлттэй хийгээд ажил нь эхлээд туулын буусаа жишээ нь аваад хэлсэн. Тэгэхээр нээлтийн тухайн асуудал төр жишээлбэл бид эгийн голын усан цэглэх станцын нээлтийг бараг удлаа эртгүн 10 удаа хийсэн шүү дээ. Гэтэл одоо эгийн голын ажил би өөрөө хөөцөлдөж явж байгаа хүний хувьд эхэлсэн. Тэгэхээр эхлэн гэхээр одоо юу гэдэг нэг бургасыг хятад эхэлт юм уу эсвэл нэг хурц тавиад экскаватор ажиллаад эхлэхийг эхлэн гэдэг. Хамгийн гол ажил бол нөгөө бэлтгэл ажил буюу техникийн шийдлүүд зураг төсөл байх хэрэгтэй. Тэгэхээр би энэ дээр л ярьж байна. За яг тэр нээлт энтер гэдгийн тухайд бол сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан бидэнд өгсөн мэдээлэлээр тэр туулын хурдны замыг ажилуулахын тулд нэг кемп байгуулах тухай асуудал байгаа. Тэн дээр нь бол бид мэдээлэл өөр мэдээлэл бол олоо байна. Одоо жишээ нь хамгийн түрүүнд тийм ээ танаад хандаад дүгнэлтээ гаргуулах ёстой гэж одоо бид нэр харах ухаанаар бодоод байна л та. Тэгэхээр тэгжээж одоо ажиллаа эхлүүлэх ч юм уу тэр гүүрэн байгууламжаа тооцох ч юм уу хитэн суур цуцлах ч юм уу тооцох ёстой. Тантай ажиллахын саналтай байна. Тэгээд бусад одоо юу гэдэг байгууллагуудаас жишээлбэл оюут толгой иймэрхүү үйл ажиллагаа хийсэн бол бид нар төрийн албатлага юу гэдэг те өөрт олгогдсон эрх үүргийн хүрээнд ажиллах. Гэтэл энд бол хоёр төрийн байгууллагын хоорондын харилцаа байж энэ дээр нь нийслэл гэдэг бол бид бол усны тухай хуулийн ярьж явдаг бол нийслэл бол
үндсэн хуулиас авахуулаад нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль гээд маш олон хуулиудаараа өөрийнх нь бүрийн эрхийн тухай асуудал байж байгаа учраас бас энэ хооронд нөгөө түрүүний миний хэлдэг энэ хууль эрх зүйн хувьд ч гэсэн асуудлууд байна. Гэхдээ бид бол ямар ч байсан усны тухай хуулийн дагуу шаардлага тавиад үнэлтэд гаргах болно. Тэр дүгнэлт харсны дараа бид ийм аюул тавиана, энэ аюулыг ингээ бид нэг төрийн байгууллагын хувьд аливаа бүтээн байгуулалтыг шууд биш гэж хэлэх эрхч байхгүй тэгэх нь жономжтой шүү. Харин ийм өөрчлөлтүүдээр ингэж хийх нь экологид үзүүлж болцсохгүй, туулгалд үзүүлж болцсохгүй нөлөөллийг багасгана гэсэн байр суурьнаа санднаа гэж бодож байна. Ажлын хэсэгт ороод явж байгаа гэж байна. За мэдгүй одоо ажлын хэсэг гэхээр жишээлбэл би бол одоо сайн мэдэхгүй тэр туулгалын тим ажлын хэсэг гэсэн юм дурд байгаагүй. За ямар ч байсан албан бичгүүдээ өгсөн хэд удаа хүмүүс нэрж уулзсан уулзахтаа харамсалтай наад зурагч нь сүүлийн зураг бишээ гэдэг ингээд зургуудаа буцаага авдаг юм эсвэл та наад зурган дээр дүгнэлт гарах боломжгүй наад зурагч өөрчлөгдсөн гэж яриад байгаа учраас бид ямар нэгэн байдлаар хэрвээ усны газраас туул хурдны замын энэ төслийн зураг төсөл нь бидний хувьд дэмжихээр юм байна. Эсвэл дэмжихээргүй юм байна. Ийм өөрчлөлтийг хийсэн ийм албан бичиг өгөөд явцсан бол бид тэр төслөө хамгаалах талд руугаа орох ёстой. Хамгаална гэдэг юм уу шимжлэн. Тэрнээс өмнө бол байр суурь илэрхийлэх ямарч боломжгүй. Иргэд бол шууд ингэж сөрөг утгаар нь хүлээж аваад шүү дээ. Одоо усны маань нөөц багасгах нь хордох нь бүгдээр нэг зүйлийг бас ойлгоно. Иргэд гэдэг нь би одоо магадгүй хамгийн их иргэдээс санал авч байгаа хүн болоод энэ сошиал дээр илэрхийлж байгаа болгоноос гадна ирж байгаа. Тэр нь чи яхаараа хурдны замыг саатуулдаг хүн бэ гэдэг нэг тал. Нөгөө тал нь хурдны зам барихгүй бол наад Улаанбаатар чинь юу ялаа штэ. Одоо чи өөрөө Улаанбаатар унгуу хөгтөж яхаараа зам эсэргүүцсэн ч гэдэг юм. Эсвэл нөгөө талдаа чи хөдөөний нөхөр Улаанбаатарыг мэдэхгүй байна гэдэг чинь ийм асуудал. Би буюу бид усныхан бид яаж гарах вэ гэхээр 32 км замыг барьснаар туул голын эхэнд байгаа нөлөөл байна уу? Туул голын адагт байгаа орхон голтой нийлж байгаа хэсэг дээр нөлөөл байна уу? Улаанбаатар хотын усан хангамж нөлөөл байна уу гэсэн багцлсан 3 зүйлээс эхлээл дүгнэлт гаргах хэрэгтэй.